За үзэгч та бүхэн TV телевизийн студиэс Зүвэрэ ток шоуг нөхөлтлөгч Оргил Мөхби мэдчилж байна гэж. За тэгээ Зүвэрэ ток шоуг бол YouTube-аар TV тавар үздэг маш олон хүмүүс байдаг баха гэж би итгэдэг. Тэм учраас та бүхнийг үүд байхгүй зочин болгонтой яг л анх удаа болзаа хүмүүс яаж хоорондоо ярилцдаг вэ? Яг тэр мэдрэмжийг өхийг хичээдэг. Тэрнээс биш олон хүнтэй би өөрөөр харьцдаг л да. Магадгүй та ээж авах хажууд нэг өөр, найз нөхдөд хажууд нэг өөр байдагтай адилхан. Зочин болгонтой би яг тэр мэдрэмжээрээ, өөрийнхөө мэдрэмжээр харьцдаг учраас тань бас их гоёөр хүлээж аваад авах зүйл наад гээх зүйл нэгээрээ гэж хүсэж байна. Тэгээ өнөөдрийнхөө Зүвэрэ ток шоу бүгдрээ хамтдаа эхлүүлцгээе. Өнөөдрийн зочин бол маш олон залуучууд Facebook дээр даагддаг бүсгүүчүүд бас их жоохон дургу байдаг юм шиг байна. Залуучууд бол дургу юм шиг царайлж байгаад бас аваад суучихыг бас тэр хүн дэндээ дотроо тээж явдаг байх гэж би боддог. Тэгээд баярмаг би өндөр студид орж авчирсан байна. Тэгээд ирсэн баярлаа. За баярлаа. Ирсэн баярлаа гэж би очиж авсан шүү дээ. Харин тий баярлаа. Дэлхийн сайхан хоёулаа буу хаалаад. А сайхан ирлээ. Тэгээд өнөөдөр бол бид нэг сайхан нээлттэй чөлөөтэй ярилцах байхаа гэж найдаж байна. Тэгээд ер нь бол их нээлттэй хүн байх гэж би итгэж байна. Зүг. Гайгүй бах уу. Юм бол нуухгүй бах тий. Нохгүй сайхан. Нохгүй уу. Нох юм бодоо баг байхгүй биш үү? Баг байхгүй бах тий. Тэгэл байхгүй. Одоо дүүрсэн. Дүүрсэн. За өнөөдрийн нэвтрүүлгийн маань H bar дээрээс үг нэвтрүүлгийг хийх хэвээр. Гэхдээ ёстой ч юу би гоё орчны өөрчлөсөн. Тэгээд энэ удаад бол яалтчих бас шинэ жил төгөөд студид хийхээс өөр аргагүй болсон гэдгийг бас хэлмээрэн. Дараагийн дугаар бас H bar дээрээс Ромадагаас бас үргэлжлэх болно. Мөн Mix Beats бол хамтартагаар хамтарч байгаа. Тэгээд Дэлбэ багцгийн шинэ багцыг бас Баярмаад зориулж авчруулсан юм аа. Тэгээд ер нь бол иймэрхүү хаал идэдгүү фитнес чинь хүмүүс ч юмс ч байгаа иймэрхүү мэддэг юм шиг байна тийм. Идэд байдгүй. Гэхдээ бол огт идэхгүй бол биш л тийм. Хаяада бол нэг бас орхоогоо дарчин шүү дээ. Тийм, ер нь бол гайгүй. Би ч нэг юм тархлаад идэхгүй болохоор. За. Тэгээд өчтөр бол би лайв хийхдээ гарчиг өгсөн баггүй. Зүгээрээ лайв өгзөг Баярмаатай уцаллаа гэж. Тэгээд чамаа хүмүүс ихдээ оромжилж ийн гэж ойлгоод байгаа юм шиг байна. Тэгээд ер нь бол хүн болгоны хандлага одоо өгзөг гэдэг нэр чи ер нь бол зүүсэн гэх юм шиг нэг хүн болгонод наа цэвүүн гэдэгхээр нөгөө нэг оргил нөгөө зэвүүн яраагийн гэдэг шиг чамаг нэг тэгж хүлээж яваад байдаг тийм. Энд л дээр чиний хүмүүсийн бодол дээр юу гэж хэлмээр байна? Намайг өгзөг гэхээр чамд эвгүй санагддаг юу? Үгүй шүү, зүгээр л байдаг. Зүгээр л байдаг. Одоо би ч гэсэн өөр хин нэг юм тэгэл тэгэл өгцгөөч юм гаргаач юм ингээл бэжсэн бол одоо би ч гэсэн тэгж л явах байх үү. Тэглээгээ тэр хүний тэр чигээр нь өгцөг гэж тодорхой биш юм чи. Одоо тэгэл одоо яах вэ? Нэгэнт л одоо тэгээд хүмүүс тэгж дуудаад байгаа юм чи тэ. За тэгээд хоёулаа их гой хувийн мэдээллүүдээс нь эхлэе гэж бодож. Хүний нэг блиц нэг хэд хэдэн нэг мэдэх хэвээр зүйлүүд байдаг ш тэ. Блиц асуулт гэж байдаг ш тэрэн шиг. За баярмаа айлын хит хөөхт вэ? Би айлын том. Айлын том. Дор хэдэн төтэй юм бэ? Нэг төтэй. Нэг төвтэй төвтэй. Аа. Насны хэрэг өрх юм. Тэр чинь хол 12 насаар. 12 насаар. Аа. Оо зөө зөө. Тэгэд ээж автагаа дүүтэйгээ дөрөв л амьдэрдэг үү? Тий, ээж автагаа дүүтэйгээ өвөтэй амьдэрдэг. Өвөтэйгээ амьдэрдэг. Өвөгийн хөвгч үү, тий? Өвөгийн хөвгч. 93 оных. Тий. Хойлоо чицсэн шүү дээ, тий? Аа. Эмхтэн насыг хэлтгэн гэсэн. Тэгтээ уучлаарай би хэлчихлээ. Тэгээд он мон гэл ингээд нэг сүртэй, тий? Хүмүүс нэг ядарч дүү. Тэгэд үү. Юуны орд вэ? Матрийн орд. Матрийн орд хэдэн сард төрдөг? 12 сард. 12 сард төрдөг. Матрийн ордны нэг төлөв зам ааш байдаг шүү дээ. Чи нэг ганц хоёр хоо нэг точны зүйлд нийлээдэг гэж. Итгэхгүй байна. Би тийм ордын зурханд нэг итгэдэгин ч одоо ааш энэ нэг тийм хүлээж авдаггүй гэх юм уу? Нийтлэг юмнуудыг бичсэн байдаг болохоор. Энэ би яг би хэр юмнууд мангар олон байдаг. Бүх ордын юмд байдаг болохоор нийтлэг болохоор нэг тийгэж боддгоо. Зүгээр л ямар ч тач би матри орд. Матри орд. За 10 жилийн сургуульд төгссөн дээд сургуулийг хаан төгсөв. 10 жилийн би их цэг лицей сургуулийг төгсөж гисэн. Их цэг. Тийм их цэг лицей сургууль бол миний амьдралтаа хийсэн хамгийн зөв алхам байсан. Тэгээд их сургууль маань болохоор урлах эрдмийн дээд сургууль. Дизайнер. Дизайн, интерьер дизайн. Интерьер дизайнер. Төгссөн. Хэдэн он төгссөн бэ? 2014 он. 14 он төгссөн тий. Тэр мэрэгчлэрээр ажилласан юм уу? Ажилласан шүү. Чин 14 оноос 15 он болтол 1 жил ажилласан. Тийм юм уу таам болхийг үгүй. Аа тэгэл фитнес руу ороод тэгэл одоо тэгэл фитнесэрээ хоббигоо ороо гэх юм уу. Тэ би мэрэгчлээ дуртай мэдээж миний мэрэгчлээ амар гоё. Ер нь бол одоо яг эрхэлж байгаа ажил нь юу юм бэ? Одоо аль би хувийн засалж болох гэдэг. Хүмүүс яг нэг нэгээрээ тулж ажиллана гэсэн үг үү? Тий.
ямар давгүй тий. Яг нэг нэгээр л тулж ажиллаад ингээд зүгт яг тэр үндэл зааж өгнө шүү дээ. За. Энэ мэрэгжил одоо би хүмүүсээс асуудаг. Би цалин асуудаг. Яг үү гэхээр тэр хүнийг тодорхойлж байгаа тодорхойлолт бол зөвхөн цалингаар мэдээж тодорхойлогдохгүй л дээ. Гэхдээ хүмүүс одоо монголчууд ийм Монголд амьдрахад боломж байхгүй, нөхцөл байхгүй гэж ярьдаг. Хахгүй үү нэг гадаад л гарах гэдэг те. Тэмжээс би бас Монголд чадчих хүмүүс нь чадчих байгаа учраас ер нь бол фитнесийн багш хийхэд, фитнесэр хичээллээд ийм хувийн тасгалжуулагч хийхэд ер нь сарын хэдэн дөрөвөд ер нь яаж үнэлэгддэг юм бэ? Ихэнх хувийн тасгалжуулагч нараа л ерөнхийдөө 800-аас дээшээ байдаг. Тий, тэгэл тийм амар хэцүү юм бол байхгүй тэгэл. Баярмаа. Хидэр бай. 800. 800-аас дээш явах аа гэж бодчихлоо. Хидэр нэ цаа. Би саяар бэлддэг. Хидэн нэг сар уу? Аа. Нэг сар. Тэгэд дан залуучууд үз одоо бодвол. Гү, миний надад дээр хөвчлийн эмгтээчүүд явдаг. 3 эмгтээ. 2 эмгтээ юм байна. 3 эмгтээ 2 эмгтээ явдаг. Аа тийм өнгөрсөн хугацаанд явж исэн хүмүүсээс бол эрэгтэй хүн 2 л байсан угаасаа. Тэгээд өнгөрсөн хугацаанд явж исэн эмэгтэйчүүд нь илүү болно. Тэр 2 залуу нь одоо турах гэж явсан юм уу эсвэл боди явах гэж явсан юм уу? Аа нэг нь болохоор жин хаях гэж явж байгаа. Нэг нь болохоор одоо фигюртэй анхаарч байгаа гэх юм уу? Оо за ганц би залуучаад. Гүй эх нэртэй хүүхдтэй эхнэр хүүхдтэй би танина. Оо за таньдаг хүмүүс явд юм уу те? Гэтэл таньдаг болчих тийм үү? Залуучууд бол их би тэгдэг байх гэж боддог юм л та. Одоо тэг намайг өөрөө тэгцдэгдэг гэдэг би яхаа зүгээр хүмүүс тэгдэг болол гэж байгаа гэдэг. Залуучууд те. За баярмаг ховын тасгалжуулагч юм чинь. Баярмагт нэг танилцсан гайсаа ховын тасгалжуулагч хийлэг чи гэсэн залуучууд их байдаг байх л та те. Тэг чамд хэрэг тийм санал ирж байна. Итгэхгүй нэг ирдэггүй хаа би мэдхгүй байна гэхдээ. Бараг нэг тийм юм байдаггүй шүү дээ. Залуучууд ер нь бол би танаа ингээд багшлуулъя гэдэг юм уу? Кисэн хоёр хүн надад л хэл явж байгаа. Тэгээд сард яг хэдэн хүнд багшлах боломжтой вэ? Сард бол дээдлэн яг 4 юм уу 5 хүн л. Одоо бол яг 5 хүний дунд яг сэнсэрч байгаа. Нилээ ачаалттай байна шүү, тэ? Тийм. Яг нэг хүн дээр 2-3 цаг болдог болохоор тэгээд дунд нь өөрөө бас бэлтгэлээ хийн. Тэгээд одоо гэрээсээ ажил руу явна гэх мэтчилэн цаг хугацааны асуудал амар хэцүү. 24 цаг юу нүрдгөө. Тэгэл одоо л өвөл юм чингээс нэг найзлууд болоод авчиж. Тэгэд өвөл найзлуудтайгаа ингээд машин дээр 100 болохоор за баяр та дараагийн зарлал. Тий, найзлуудтай шүү дээ. Найзлуудтай. Найзлууд нь ингээд машин дээрхтэй юу ямар хэв зарлал өгдөө. Одоо ингээд өвөл чинь тэгээд байх юм шүү. Би одоо постуд ингээд харахаар за нэг найзлуу болж аваад 100 салчих байсаг аль дэх өгтөд чинь. Миний хувьд бол найзлуу гэдэг одоо яг тиймэрхүү шалгуураар биш. За тэ шалгуур их чаши. Тэр бол надад нэг тийм чухал бол биш. Үнэн худлаа ярьдаггүй зан чанар хамгийн чухал. Худлаа ярьдаггүй бүх зүйл дээр. Хизээч худлаа ярьдаггүй хинт ч. Юунч юу ч хоорондоо зөрдөггүй. Тэгэл гоё. Найзлууч яг хизээч худлаа ярьдаггүй юу? Хизээч худлаа ярьдаггүй. Яа тэр залгч заадаг ганцхан харчих юмсан бурхан. Тэр залгч шүтэж амьд. Би нэг ганц хоёр зүйл сонсмоор ан тэр залгч яаж худлаа ярихгүй байх вэ гэдэг. Яг зөв жишээлбэл ойлоо төсөөлөл та хэр удаж байгаа юм бэ ажиллаатайгаа? 2 жил гарч юм. Гэхдээ танилцаад бол 3-4 жил болж байгаа л да. Яг үерхэд бол 2 жил болж байгаа. Хөөцөлтөн байж л да тэгэл авлаа да. Оо чи гүйсэр гад суудсан юм уу? Үерхсэн юм уу? Тий. Оо за. Ямар сонинд ээ? Энэ нэг эргэтэй өнчм болохоор эмхтэн нэр хадас гүйхстой гэдэг нэг тийм ойлголт үүдэг тийм шүү. Тэр бол сайн хүн. Хмжө. Сайн залуу. Хмжө. Сайн залуу. Нэг ганцхан уулзчих юмсан бурхам. Яаж тийг судлаа? Одоо жишээ нь би түрүүнд төсөөлөе гэж марч. Аа одоо найзлууч чинь ч юм судлаа ярьж байгаа баригдвал чиний энэ амар том үнэлэмж маш томор унах болов. Хүн хитрхий хитгсэн үндэ амар их гомддог шүү дээ. Тийм. Гэтэе одоогоор л яг тэгсэн юм бол байхгүй л тий. Амар том судлаа яриад зам болохтай ч юм уу. Тийм юм бол ердөөсөө багчаа. Хизээ чудлаа ярьдгүү гэсэн чинь. Хизээ чудлаа ярих уу гэдэгт нь бүр хизээ юм тэтгэн. Аа. Тэр хүний одоо зөв ч байна уу, буруу ч байна уу, худлаа ч байна уу, үнэн ч байна уу? Тэр хүний л зөв. Яа, ямар гоё юм те. Чамд худлаа яриа баригдсан чи тэрийг худлаа яриаг үл гэж хүлээж авах нь байд гэж байлглаа. Яг хүмжиний чадлаа. За ямар нэгэн тий намайг одоо миний сэтгэлийг ч юм уу унгаах ч юм уу тийм үйлдэл хийлээ гэж бодоход. Тэрийг би уучлахад буцаад надад би нэг уучлсны төлөө
тэр хүн надад одоо ийм ааш зан ч юм уу энэ хүний хүн чанар нь тийм шүүгээд хариулж авах зүйл нь амар том болохоор тэгээл уучлал гэж боддог бүх цаг үед. Тэгтэл нь бас эмэгтэй хүнийг хизээш надад худлаа ярихгүй гэж итгэтэл нь хамт байна гэдэг бол тэр зал үнэхээр мундаг зал байна гэж би ойлгож байна. Хизээч худлаа ярихгүй гэж байдаг байхгүй баярмаа. Энэ бол айгүй сайн ойлгож яваарай. Тэр чам хуурна гэж би хэлээгүй шүү. Бүх зүйл тэр энэ коло биш ээ миний зуучих. Энэ бол хүнд худлаа ярьж байгаа. Гэхдээ энэ хүнд гимтэй биш. Яг энтэй адилхан худлаа ярилтууд хүний амьдралд маш их байдаг байхгүй. Чи өөрөө ч мэдэхгүй те. Иймэрхүү худлаа ярилтуудыг бол худлаа ярихд тоохгүй. Окей. Батгүй ч юм уу те. Зөв зөв. Мундаг үсэх байна. Эрэхтөө нэг ингэж хайлах хэрэгтэй гэж би боддог байхгүй. За тэгээд одоо дараагийн гоё сэдв болно шүү дээ. Facebook page, Instagram гэдэг social media-г бол хүмүүс их ашигладаг тий. Тэгээд ялангуяа Facebook бол сүүлийн жил хар бараа мэдээлэлтэй болохоор Instagram-ыг бас хүмүүс их ашиглаж байгаа шүү бай. Их олон зураг авахулж хийдэг тий. Чиний нүүрний селфиг бол би бараг хараг байх. Ганц тий. Дандаа ер нь бол хотоосон, тонтоосон зургнууд байдаг тий. Тий. Тэгээд ер нь бол ягаад анх page-ийг ажилуулад мэдээж бол чиний зорилгыг тодорхойлтыг бол ойлгосон. Өөрөд маш тодорхой байсан учраас 34 кг байж хагаад ингээд фитнес хичээлээ чамд их үрдүн их гоё эрүүл мэнд чинь хөтөл хэрэг болсон учраас чи энийг бас хүмүүст харуулахыг хичээсэн. Гэхдээ ягаад заавал өгзгөөр дамжуулсан бэ? Өгзгөөр ягаад гүр хийсэн бэ гэж. Яг зэрлэг маань гэх юм бол одоо ямарч одоо дэлхийд аяар манай үеийнхэн ч юм уу тий залуучууд гоё биетэй хүнд хинч туртай ер нь бол А тэгээд би өөрөө ч гэсэн гадны амар гоё тийм хөрхөн ч юм амар тасархай тийм бийтэй хүүхнүүдийг хараад бүр ингэ шүс гоож гэхдээ тэгээд тийм байхыг адилхан бас хүсдэг. Тийм хүмүүс амар олон дагагчтай. Одоо жишээлбэл Instagram дээр ч юм амар олон дагагчтай, Facebook дээр бас дагагчтай ч юм уу тий. А тэгэнгүүт тэр хүмүүс одоо өөрийнхөө бай зүгээр ингэ байгаа байдлаар өөрийгөө ингэж харуулж байгаа байдлаараа маш олон хүмүүст өөрийгөө харуулж байгаагаараа одоо олон хүнд хүрэх одоо гүр ч юм уу ямар нэгэн одоо рекламын тим юм ч юм уу тийм юм болдог гэж би ойлгож байгаа л да сөршил ертөнцийг а тэгээ би тэргээрээ дамжуулаад миний ер нь яг хувийн сонирхол бол яг өгзөгт би амар дуртай би амар гоё өгзөгтэй аимшигтэй өгзөлтэй байх амар дуртай а тэгээд би гоё ярьж байгаа ингээл нэг тийм одоо миний одоо хууцыг үүсэх дуртай ч юм уу тий дагагчид ингээ нэмэгдээд а Монгол гэлтгүү бүр ингээд гадны орнуудад одоо жишээлбэл манай Азиад их хөвчлэн тий Аз руу одоо илүү чиглэх дуртай тэд нар ингээд үзээд Монгол залуучууд ийм юм юм байна Монгол залуучууд бас гоё юм биш үү бидний мэдхгүй монголчууд Чингисийн монголчууд орчин үед тий ийм юм юм байгаа юм байна өгцгөрөө байлтанд байгаа бол ч байна тийм ээ тэгж байна за одоо тэгэнгүүт энэ охин юу хийж байна гэж ороод харангуут миний пейж дээр ч юм уу тий одоо би сая 100 playtime my playtime гэд playtime festival-ийн тийм анхны сэтгэл гэсэн тийм видео хийсэн тэнд очиод хүмүүс монгол залуучууд ингэж одоо ингэж цагийг ингэж өнгөрүүлдэг шүү бидний хөгжмийн мэдрэмж юм шүү фестивал гэдэг монголд ийм болж шүү гэдгийг би одоо орсодод ч юм уу хятадодод ч юм уу ингэж харуулъя гэсэн үндслэлээр playtime видеоныхоо бүх одоо дуунуудыг хятад япон Аан тэгээд Орос гэд ингээд Аз руу чиглэсэн тийм доонуудыг хийж, тедэрт зориулсан тийм гадагшаа чиглэсэн тийм юмнуудыг хийсэн. А тэр маань ямар зоригтой вэ гэхээр надаар дамжуулаад Монгол залуучууд ийм юм өмсөж гин. Энэ залуучуудын энэ хувцыг Монгол бүсгүй хийжээ. Энийг нь тий. Одоо Монголд амар олон залуучууд төгсөн шүү дээ. Нүг амар гоё арьстай идэл, гутлын идэл, юугаарч юм арьсаарч юм гуталцсан хийгээл ямар бутик юу ч гинүг амар гоё гоё юм хийгээл тий. Тэрийг бид нөө өөртөө хэрэглээл. Энэ бол Монголд байд юм байна. Монголын юм гоё юм гэд би Монголыг гаднуудад ялангуяа Ази орнуудад гадны орнуудад надаар дамжуулаад тодорхой хэсэг хэмжээнд бүртгэр чигээр нь гэж би хэлээгүй салбар бүртээ тодорхой хэмжээнд хараад манай залуусыг гоёар бодосэй гэж би хүсдэг. Тингүүр болохыг би хүсэж байгаа. Монгол арай хинэрчлээ. Монгол гэдэг нэрийг гадаад улс орнуудад зөвхөн Чингис гэдгээр нь биш зөвхөн Ассаширо давагдарч гэдгээр нь биш тий. Бас бус зүйлэр ч гэсэн мэдэж аваасай гэж хүсэж байгаа ч нэг баярлаа. Тий тэгээд яг гоо би инстаграм дээр ашигладаг л да. Тийм хүмүүс дагдггүй л дээ би нэг чад мэддгүү болохоор би өөрөө ч бас тийм жоо бүрэг хүн тэнийг хүн юм шиг. Тэгээд зөвөр инстаграмын ингээл тэр нэг серч хэсэг дээр нь хайгууд ингээд баахан л юм нүцгэн шалт өгнө гар тийм ээ. Гадаад чамаас айхтар ахуулцсан тий. Тэгсэн мөртлөө тэрнэр манай монгол залуучууд зүрх тартсан бахи. Тэгээд чамааг болохоор
энэ Монгол охин бол цэвэр эчимтгий байх хэвээр нууцлагдмал байх хэвээр Монгол эмэгтэй хүн бол нууцлагдмал тийм цэвэр ариун нандин байх хэвээр гэдэг тийм ойлголт орч юм хүлээж аваад байгаа юм шиг тий. Харин тийм бах. Тэгээ би бол тэрийг бол амар тийм илэмсэг зан гэж ойлгож байгаа. Манайхан чамаг өмөрөөд байгаа юм шиг тий. Хармалж байгаа тий. Тий. За гэтээ яг хоо тэгэл цаг үеөрчлөгдсөн бүх юм ингээл тий. Атарч байгаа гэж үгүй л хөө. Таныг бол атарч байгаа ч юм уугүй ч юм уу. Атарч байгаа шүү дээ. Атарч байгаа байга бол чамд муухай зан гаргаж байгаа л үү дээ. Яг би зөв тэр сэтгэлдүүдийг харсан л да. Ээж аав нь хараасаа тий. Энэ охин яаж амьдраад байгаа юм бэ? Ичээсэ гэдэг тэр сэтгэлдүүд их байсан. Муухай хараасан ч сэтгэлдүүд бас их байсан. Яг тэр хүмүүст чи яг юу гэж хэлмээр байна? Зүгээр л чиний сэтгэлийн үг. Спотч явдаг л байлгүй дээ. Тэр хилчих юмсан гэдэг. Би бол намайг муулдаг хүмүүс маш их байдаг. Рэпер дөлгөөний нэвтрүүлгийг би үзлээ. Манай аав надад хэлэхгүй чамаг муулаад их хин уншлаа сэтгэлүүд юм. Ойрд яг би баян уншдагчсан сүлд амжиг үсэн. Тэ уншсан чинь хараалын сэтгэлүүд маш их байсан тий. Тэнгүүт тэдэр яг үндэ намайг боловсралгүй гэж хараад байгаа мөртлөө өөрсдийнхөө боловсралтын төвшинг харуулдаг гад нь миний ами инээд төрдөг. Тэгэхээр би та нар байх хэрэгтэй үргэлж олон удаа ийм бүр олоолаа болоороо та нар гэж би хэлэх юм үстдэг. Чи яарын юу жийлмээр байна? Мэдхгүй байна. Яг тэгэл тэр гомддог юм. Би л гомдож момддгүй. Тэгвэл яг бүсгүйчүүд нь хандаж өгөөч шүүмээр. Чамагд чамаг болооч бас харамлж байгаа бүсгүйчүүд байгаа ч гэсэн яг атарч байгаа хүмүүс ч цөөн тоны байгаа. Тэдэрт юу хэлмээр байна? Тэд нэр тоо. Аа. Тэ сайн уу гэж хэлээ. Сайн уу би атархаа гэдэг. Юу байдаа гэж хэлээ. Тэгээ. Тэгээд ямар нэгэн тим зүйл өжиж басна эргэдэл нь илүү хүмүүс харагддаг те. Тэгээд коло уудгуу. Би ч одоо улаан коло ч юм байсан үе байсан. 3 жилийн өмнө. Тийм. Тэгээд одоо л уухай байдаг хачдаг болсон биз дээ. Тий. Тий, зөвхөн авчаал. Тэгээд чамаг их олон хүмүүс энэ зүүн коло уух, колоны борлуулалт их багассан санагдлаа. Байлээ. Тэгээд энэ л гэж бодохгүй шүү. Тэгсэн тэгээд би тагасан шүү дээ. Тийм байхгүй л байхaltaй. Тэгээд ер нь зөвхөн тэр ямар яадаг зураг юм бэ? Яагаад ахвалцсан бэ? Би ч тийм ингээ гарчсан юм шиг гоч юм уу тий. Тэгээд гэл тийм амар дуртай хөвчөлтэй. Надад амар хөвчөлтэйсэн. Зүгээр л тий. Би нэг тийм зураг харсан юм аа нэг Instagram дээр ижсэн чинь усан дотор нэг хөхөн ингээд өвцгэн завсраа ингээд Pepsi хийгээд сэлж байгаа зураг гэсэн хэвгүй. Тэрийг хараад би юм зураг ахвалмаар байна гэж бодоод тэгээл. Ахвалсаа. Ахвалсан аа. Тэрийг авчих гэж нүлэн болсноо зөв шууд тавьчихсан уу? Үгүй тийм нүлэн юм болоод ахаар юм биш үү? Зүгээр л их. Эхний оролтоо кап хайлтсан уу? Аха. Лаг. Тэгээд энэ зургнууд чи хэн авч өгд вэ? Хажуу тагаа хүн мал авч өгдөг. Найзлаа. Одоо би хаана явж ийн тэгээл тэнд явж ийл би зураг ахвалмаар байл. Миний зураг яваад өгч. Оо ханд ойлон ганц найзлуудаа чи гурал ханд явж байгаа. Би ганц зураг чи яваад гэрчлээ. Баяжтэй болохгүй юм бол байхгүй. Болохгүй юм байхгүй шүү дээ. Энийг одоо хүмүүс намайг чамд хандарч ин гэж ойлгоно л дээ. Аа гоо би ял тэгж боддгоо. Тий. Энэ нэг найрсаг зан хүнтэй яаж ярих уу ингээл энэ болгоныг хүмүүс тэр талаар нь хүлээж авдаг бас болох хэрэгтэй юм шиг. Тий, яг зөв. Яг тэр чинь бол аюулгүй. Зургийг аваад зогсчихвэл би чамд хандарч байгаа гэсэн үг шүү дээ. Үгүй биш. Ерөөс тийм байхгүй. Одоо яг ихэвчлэн яг тийм ойлголттой байдаг хүмүүс октод ялангуяа. Залуучууд гайгүй ингээл аашлаалж юм ингээд найрсаг хандах гад тэгэнгүүт энэ над руу хандраад байна гэж бодоод идэв чи гэдэг. Ер нь октод ялангуяа тэрийг би амар жоохон гайхаад идэв. Ямар нэгэн зүйлүүд ялгаж салах хэрэгтэй л тээ. Тэгээд за ямсан барьчээ би чиний ямсан зургийг авч өгөөч. Найрслууч уурахгүй шүү дээ. Уурахгүй. Би их ойроос авнаа. Сайн би өөр их зураг авах дуртай л даа. За тэгээд зураг гэснээс Найзлуу. Ээж нь бол чамайг их хүлээж авдаг гэсэн тий. Чи пэйж дээр хуудсан дээр лайк дарсан байдаг гэсэн. Найзлуу чинь чиний өгцгөө ингээ гайхуулж байгаа зургийг миний хайр наадах чи би ганцхан өөрөө хармаар байна. Мм даада гэж нөө эсвэл мм даада миний хайр олон хүнд харуул яадгийг гайхуул гэж байна. Алин ч хилдэгөө. Гэтэе зүгээр яг миний тэрүүн ярьсан шүү дээ. Миний нөгөө ийм зүйл сонирхлоор надад ирж байгаа даагчдаар би монголчууд монгол бүтээгдэхүүнээ ингэж гүр болгож холбох цааш цааштайч би монгол бүх одоо ноолорч юм одоо юу хийчих юм монгол энэ бүхнийг сурталчлахтай тун таатай байна. Тэгээ тэрийг мань амар дэмждэг. А тэгээ дээрэс нь яг нүцгэн биеэ гаргахтай ч юм уу те тэрэнд бол харамлаад байх юм нэг байдгүй. Энэ бол зүгээр харах нүдэнд л өртөж чадах зүйл учраас. Аа. Тэрсээ амтлах чадах нэг юм а гэж юу. Тийм тэгэл Одоо Монгол ноолор байлаа, говь гэдэг брэнд байлаа тий.
Тэнгүүд чи тэрийг рекламдхад бас өгөх зүгээр аа юу? Эсвэл зүгээр. Заавал. Үгүй ер нь аль тийм биш наа. Сая миний Playtime видеонд бол нэг ч үгүй гараагүй. Playtime шиг харсан тий. Харин тэндэр чи нэг ч үгүй зүг гарахгүй хач би гайхаад юм тоо хизээ үгүй зүг гарахгүй. Хурдан гаргуул гаргаач гэж. Бараг 10 минутын видеог үзээд дуусчихсан шүү би. Гаргаач гэж. Тэгэд яг манай залуучууд ингээд дургүй юм шиг царайлдаг тий. Чамаа харуулалаа ингээд. Битээ үгцгээ гаргалтаа чи хөөх охин штэ гэдэг л залуучууд их сэтгэл өчтдөг байх л та. Тэгээ яг их хүн болгон яг нэг одоо үгцгэн дуртай хөхөн дуртай гэсэн үг бол биш шүү. Тий, яг зөв. Тийм. Зүг биш дээ. Би бол тийм юм нэг сонирхдаг юм биш л те. За энэ зөте гой том үгцгтөл юм байна хамаагүй. Энтэл би надад байхгүй. Харин арайч тийм хүмүүс байдаг. Тэнийг хүмүүс л байдаг аа. Яг би ингээл хүн болгоны ингээл би яг би яг өөрөө жишээ авдаг. Би л өөрөө сайн мэдэн штэ. Тэгээ над шиг ус тийм хөх үгцэг гэдэг юм байдаг. Тийм байхгүй байх л та. Тэгээ яг би зүгээр яг чамаа тэр үгцгийг чи гарахыг хараад хүлээгээд исэн бэхээр нин нэрэ бүх зүйл дээр үгцгөрөө түрүү барьдаг үсэх юм уу гэж би харж исэн байхгүй. Тэр Playtime-ийн видеог ягаад үгцгээ гарахгүй байх юм бэ гайхаад исэн тэр. Тэмс чиний үгцгийг хараад кайф авдаг даа биш байхгүй да. Тий. Тэр энэ видеон дээр арайч гарахгүй байх гэж итгэж хүлээж исэн гаргаагүй ч бас би их баярлж байгаа шүү. Тэгээд одоо хоёул дараагийн сэдвлээ ороход бол нэг шоун дээр задгаан шоун дээр баярмаа байж хагаад ингээд ардсч авсан чи ингээд чамаг хавтгаа ингээд бүр ингээд хавтгаа зогс. Тэгээд нөгөө зурган дээр хайцуулаад ингээд хавтгаа зогссон. Тэгснээ чиний өгцөгч олон үнтэй газар алга болоод ганцаар болохоо гаж ирдэг чинь нэг темирхүү юмнууд аймаг сонсогдох юм аа. Тэр яг юу болсон зураг юм бэ? Фотошоп гэсэн юм уу? Тэр нэг амар таалагдчих шүү дээ. Гэхгүй юу? Хэцээний зураг юм тэр? Тэр чинь яг Playtime үеэр авсан зураг. Аа. Хэл тийм л байлээ. Хэл хүн болгоны үнцгэн юм уу? Гарсан зураг зөндөлөйдөг. Тэгээд тэрийг бол би нэг тийж амар яагаад гэж бол би юусэн тийж бол бодоагүй. Надад таалагдсан. Зүгээр л байсан. Гэтэ тэр яг үний юм уу? Тэр зураг. Тэр зураг нь үний юм уу? Нөгөө зураг нь үний юм уу? Одоо би хэлээд А хоёлал үнэн шүү дээ. Хоёлал үнэн тий. Одоо айл нэг хинч тийж гарна. Ер нь бол Тэр чи чинь баг дэлхийд байгаа ганцхан юм биш үү? Байхгүй болчоод гараад ирдэг. Үгүй. Ерөөс тийм байхгүй. Хинч тийж гарна. Бүр амар за одоо зөвхөн үгзэг гэлтгүүч тий. Одоо юу чи юм даа мөөм ч юм уу тий. Нэг юмтай хүн байлаа гэж бодоход. Сонин хэл би сонин зогслол ч юм уу тий. Ингээ байхгүй юм шиг тийм юм гарвал байхгүй юм шиг л гарна. Бага юм шиг гарвал бага юм шиг л гарна. Зураг гэдэг чинь өөрөө ер нь тийм шүү дээ. Бүх юм. А би бол өөрийгөө тийм амар тийм би бол хамгийн том үзэгтэй хүн гэж би ерөөсөө хэлээгүй шүү. Би дахиад хэлж чинь. Тий, тэр чинь сонссон. Мэдээж угаасаа маш том оо маш том үзэг бол би хараагүй л дээ. Яг үнэндээ. Гэтэл яг зүгээр нэг би шиг тийм юм харддаг юм дөө. Гэтэл яг зүгээр залуучуудын хараад байгаа хандлага болохоо чамаг ингээд байнгын үзэгэн ингээд тонтоолгоцсон зогсч идэг болохоор л чамаг их том өгцөлтэй л гэж бодоод байсан шүү. Гэтэвэл бас поз их чухал те. Ингээд биеийн поз их чухал үстэй. Хотоо зогсох нэг өөр те. Ингээд зүгээр ядарцсан ингээд те. Ингээд зогсож явах нэг өөр. Бас нэг төрөл өнцөг л юм байна л да. Зөв. Зүгөө зогсож явахд бол одоо ингээд хүний нөө нэг дасгал хөдөлгөө хийсний дараа хүртэл нэг арай өөр те. Бэлтгэл хийхгүй жоо утгаар бас нэг арай өөр байдаг. 100 бол чиний бэлтгэл арай багасдаг баг гэж би бодоод байна. Зөв. Гүү. Яг байдгаар л байдаг. 7 хоногт би 5 удаа бэлтгэл хийдэг. Алкогол хэрэглэхгүй. Аа хэрэглэхгүй. Болж унгаадаг зүйл учраас. Би ч өөрөх торонхан хүн болохоор болж олж авна гэдэг нь миний хувьд амар хэцүү зүйл, амар хөдөлмөр шаарддаг болохоор. Тусал гадтай ундааг ухаж унчих юм шиг санагдаад амар хэцүүтэй ивдээ. Найс нэг бүр ингэ дотороос нэг юм хөдлөд болдгоо. Би нэг ч чамаг мухаа өдөч юм ч юм уу доромжилчих юм гэж битээ ойлгоорой. Зүгээрээ би тэгж байна. Саний нэг зураг шүү дээ. Ийм зураг. Хотгор зураг, хатгаа зураг гэдэг ааш тээ. Тэгээ зүгээр найстай чинийг ганцхуудаа ингээд зүгээр зогсоод харуулчих тэхүү. Хоёул хамт зогсоё тэхүү. Би зүгээр ингээд үзэгчдэд би яг л би сая нөгөө нэг өглөөний нэвтрүүлэгт орохгүй юу? За. Тэгээд асуулт хийгээд үзүүлээ гэд харахаар нөгөө нэг одоо камерын үнсгэс ч юм уу тийм ингээд ав айгуу сонио харагдчих юм лээ. Тийм нөгөө би ойроос олж авч ирэх чи. Үгүй зүгээр ингээд сууж ярих. Тэ өөр. Ти үгүй би яг ингэж явах гээд байгаа байхгүй юу? Үзэмжгүй болчих тийм ээ. Одоо энэ сууж ярих хэвээр нэвтрүүлгийн энэ планд. Маань за. Босаа зогсчихоор. Аа чи миний нэвтрүүлэг болоод байгаа юм аа. За зүгээр энэ миний нэвтрүүлэг бол хамаагүй зүгээр би энэ нэвтрүүлгийг болж та нэрээ яач чарах юм бол зүгээр би ганцхан юм суулт энэ төр хийгээл ингээл дасгал хөдөлгө хийдэг ч юм хүн те. Өөрөнгө ингээл байнгын дасгал сургалт хийгээл би бас тэгхийг амьчдаг байхгүй те. Хаяад ингээл нуруу муруу хөшөх юм бол нэг сайхан ороо ингээд дуургаал нэг жоох ингээд жоох хөдөлгөө хийж байгаа сонирж байна гэдэг байхгүй байхгүй. Тэгээд тэр шиг чинээс нэ зогсоод ингээд залуучууд бас би ийм бүсгүй шүү, би ийм биштэй бүсгүй шүү гэж асуулах боломж байна уу гэж найсан гож.
чин сэтгэлээсээ. Санад би зургийн тэр үнэхээр алдаа тутагдлыг би олон хүнд ойлгуулмаар байна л да. Алдаа тутагдлыг тайхан байхгүй. Зүгээр л тэр бол буруу газар авсан буруу зураг. Зүгээр л тийм зүйл болсон. Тэр тийм зураг авсан лээ. Тийм зураг зөндөө байгаа. Ер нь. Гэхдээ би яг жинхэнэ хүний яг чиний галбирыг л би хүнд харуулах гэсэн юм. Би өөр харах гэдэг юм биш шүү баярма. Яг л чиний тийм зөндөө байгаа. Энэ бол тийм хүнд зүйл биш шүү. Хаалт гэсэн юм. Ерөөсөө хүнд зүйл бол биш. Тэ харин. Найз нь бодож ин л доо. Чи бодож чи за. Жохон бодож байгаарай. Найз нь ямсан гойсон шүү за. Миний л гой л. Тэгээд юу яасан нэрэ? Бэл гэдэг нэг гой зургийн цал байдаг шлээ. Бэл зураг авахулж ирсэн. Авж ирсэн. Бэл миний хамгийн анхны одоо нүцгэн зургийг авч ирсэн гэх юм уу? Анхны хэрэг хэдэн удаа нүцгэн зургийг авах гэсэн. Анхудаа л би тэгэхэд л одоо нүцгэн зургийг авахулж үдчихсэн гэсэн гэсэн үг. Та би одоо хэдэн удаа тоолж болж үзег. А бүр тийм амар юу л биш. Левчик бандаштай. Одоо яна ингэж хэлэх зүг төрс. Доор хоцтой. Доороо яа хүүд яана би ч нүг. Кини тээ. Аа ярина штэ осад боловсралгүйгээд ундаа та нар яах вэ? Бандаж л гэж ярьдаг. Бандашаралд уусай. Тэгээд тэр хоёр байсан уу? Йоо байсан. Ахуулхад зураг ахуулхад байсан уу? Байхаагүй юу? Хин хоёр. Нөгөө нэг левчик банд хоёр. Аа байсан. Байлгүй яах вэ? Бага штэ би тэр зургаа постлсан баа. Тий харсан л та. Байхгүй ч бас тийм зургнууд ингээд царин гараагүй зургнууд их байсан байна. Минийх биш. Биш үү? Биш тийм хүмүүс аюух их андуурч лээ. Энэ баярмаа гэд. Тийм биш. Тэр нэг өөр нэг хүн байгаа. Өөр хүн байгаа. Тэр нь хэлчих. Миний нэг зур мэдхгүй. Аа ядлаа ядлаа. Тийм хаал. Чи нөгөө тос тос нь авдаг болохоор би бол тэрийг нь ол мэдхгүй. Ямар ч би нэг удаа миний нэг л зург байгаа. Бэл тавсан нэг л зург. Бэл яа сандарч байна. Бэл чи юу нэг амар тийм сонин Санын. Санын гэдэг нь болохоор тийм. Гомо. Үгүй. Оо ядлаа. Яа юу ялтлаараа санын гэж. Үзэл бодол нь аюу тийм өөр гэх юм уу? Ноо за ёо айлаа шүү. Өөр. Сайн талаараа. Өөр сонин гэхээр нь одоо би айгаал. Сайн талаараа. Сайн талаараа шүү. Найз зөвхөнтэй баг тий. Тий. За тэгээд зургийг ахуулсан. Тэгээд чамагаас ингээд нүн үсгэ ахуулж исэн юм болоо гэж бодсон байхгүй. Нүн үсгэ ахуулах санал ирэв яах вэ? Үгүй хаа. Чи нэгэн тал одоо тийм. Мэдхгүй байна. Одоо бас тийм харагдах л үнсэж тийм. Хилчдэг одоо зөвөө бүрөө тийм мэдхгүй байна ер нь бол. Цаашаа өчнөө олон жил аа юу болохыг би таашгүй. Мэдхгүй байна. Найзлагаас салчих юм билүү тийм. Тийм мохо. За тэгээд ингэ чи өөрөө их сайн юм ба штэ. Тэгээд ардаас нь гүүсүр байгаад авч үргэсэн юм байна. Тийм. Тэгээд их хайрлсан нь алддаг юм гэсэн штэ. Их хайрлсан их гомдож үлддэг юм гэсэн. Тэгээд ер нь чи хайртай үнтгээ суух уу? Чамаг хайрласан залууд үү суух уу? Би бидтэй хайртай. Тэм үү? Чам тэг хайртай юу? Хайртай. Чиний ярьж байгаагаар бол чийл хайртай юм шиг яриад байгаа. Окей го. Надад хайртай. Гэтэ надад хайртай гэдэг өдөр бүр надад баг хилдэггүй. Би чамд хайртай хайраа гэж юусэн хилдэггүй. Зүгэл тэр нь мэдэгддэг. Тэгэл болоо. Тэр залуугч ганц гарчихсан. Ямар гоё юм. Одоо зөвхөн чиний ярьж байгаагаар бол яг магадгүй чиний харж байгаа үнсэг тийм багт тий. Энэ хүнийг чи миний өдөр харааг байна гэдэг шиг тий. Чи байл яг тэгж төгс болгож харж байгаад нь гоё байна. Тэгээд бас яг манай залуучууд хосууд бас ингээд биенийг ангис гоё хайрлаад тий. Манай бүсгүүчүүд бас их нэг тийм биел ер нь нэг жоохон ихэмсэг, биел жоохон эрхэлж, биел гомдож, биел уурлаж байх хэрэгтэй гэдэг нэг тийм юмд би амиг харж байна л да. Эмхтэн зүв зүв рүүж уурлаа гомдоод байвал чам таарахгүй гэсэн үг шиг одоо мэдрэл муутай юм уу? Галзуу үнэлт хийх нь үстэй. Тэгээ зүв зүв рүүж уурлаж гомдоод байвал тэр тал дээр. Тэг хөөхий ер нь эмхтэн үний чинь тийм нэг байгалийн зан чанар нэг тийм шиг байгаа. Ноя. Тэгэл банк. Банк. Нэг юм бол тэгэл банк гомдон тэгэл намайг тоосон. Гүү гэл бөө юм болно тэгэл. Мэдгүй тэгэл ялгаж залгах. Яг жинхэнэ гомдох зүйл юу вэ? Өдөр тутамдаа ч юм уу эхлэнгээ гомдох зүйл юу вэ? Тэгэл. Фитнес хичээлч хүмүүс ер нь хүүхдтэй болохдоо хүртэл фитнес хичээлээд байдсан юм шиг байна тий. Тийм шүү. Жирэмсэн үеийн фитнес гэж байгаа шүү. Эхний 3 сартаа хийхгүй. Тэрнээс хашаа. Бизнес маамад болгоч. Болоогүй. 30 настай насандаа л гэж бодож байгаа. Тээ болох юм. Яагаад? Энэ эрт хүүхэд гаргах нэг бодлоо нэг хүүхдтэйгээ хамт ингээд гоё байдаг гэж ярьдаг хамт төлөв те. 30-тай хүүхэд яга гаргаж үздэй. Яг би залуу байгаа болохоор карьертэй илүү анхаарч байна.
30 л яг тохиромжтой. 30 үрэл яг оо яг эмхтэй хүн болох ха. Тэр үед тэгэл хүүхд гаргаал бүр гой эмхтэй. Одоо бол нэг охинлогч юм уу тийм нэг тиймэрхүү. Хитрхи залуу байна гэж бодож байгаа шүү. Бусдаас өөр их дуртай юу? Өөр байгаад байгаа ч ашиг зүгээр ер нь. Би бол хүний олон хэрэгэлж байгаа юм хэрэгтэй. Зүгээр л гой байх дуртай. Гой байх дуртай. Өөр байх. Би бол олон хэрэгэлж байгаа юм тэр мэрийг бол тахгүй. Тахгүй. Яг зөв миний одоо шилбэл хийд хэрэгэлдээ ч нөлөөд бас байгаа л да. Мөн одоо эмхтүүний тал дээр ч юм уу одоо бүх зүйл тэнд олон хүний хэрэгэлсэн зүйлээд шүү дээ. Тийм зүйл би дургүй байхгүй. Яг энтэй адилхан зүйл чи ингээд үсээ чинь чарахад те. Тэгээд ингээд Instagram, Facebook ашиглаж байгаа чинь чарахад нэг арай өөр байх гэж байгаа юм шиг санагдах байхгүй. Үгүй шүү дээ зүгээр л. Өөртөө таалагддаг. Тэг тийм. Цайвар өстэй балий гэж. Яг цайвар өстэй болсон чи амар гоё харагч ингээд зүдлээ л үсээ цайруулсан. Зүдлээ л шууд. Тийм. Зүдлээ л маргааш ночвол тэгэл цайруулсан. Тэгэл таалагдчихаа. Одоо бүр ингээд бүгдийн цайруулъя гэж бодож байгаа. Оо бүр нэг тэлчихсэн. Өөр гоё юм яа. Өөр гоё юм ярих уу? Гэхдээ бас энэ бас үнийн нэг гадаад үзмч бас их чухал те. Өөртөө нэг гоё харагдах гэдэг ч бас их гоё кафтэй амьдрал юм шиг байгаа те. Тэгээд залуучуудын дийлэнх нь одоо бол мэдээж шоуддаг гоё чөлөө цагаа гоё өнгөрүүлдэг шүү дээ. Тийм тэгээд one night гэж нэг юм байна л та те. Нэг шүн ингээд нэг залуутай хонох ч юм уу нэг шүнийг бүсгүүтэй хонох ийм асуудлууд бол Монгол гэлтгүү дэлхийн даяар байдаг. Тэ? Аа, тийм зүйлүүд дээр чиний үзэл бодол ямар байдаг вэ? Мэдхгүй одоо тэгэл өөр өөрсдийнх нь асуудал юм чи. Би одоо ямар нэг үзэл бодолтой байгаад одоо яах вэ? Чиний амьдралд тийм зүйл байсан уу? Мэдхгүй байна. Мэдхгүй. За ойлгомжтой. Ойлголоо. Ингээл болов мэдхгүй нэгдэг хариулт л надаа хэрэгтэй байсан юм тэгэл болчихоо. За тэгэд хоёлаг нэг эндээс жоохон минээс идэд амсаад өгөөч тэхүү. Микс пиццагийн гоё дахианаас энэ дахиан их гоё. Оо ямар гоё. Монгол эмэгтэйчүүд ийм зам мэдхгүй шүү. Жоохон хүмүүс бол мэдхгүй. Тэрэ. Тэгтээс мэдчихээд байлч. Тэгэд төмс ер нь хүний биед оо фитнесэр хичээлж байгаа юмс хэрэг хэрэгтэй дээ. Хэрэгтэй. Төмс ч амин ашигтай нүрсэс. Нүрсэс. Мм томгийн хэрэгтэй зүйл нь юу вэ? Түмс байна, мах байна. Дахиа байна. Дахиа байна. Дахин цэвч мах хийдэг бах тий. Бүр дургуй алтлаа идчихсэн болохоор тэ ихчлэн өхрийн мах идчихэж байгаа. Ярхас дургуурж байна. Тийм бүр ингээ эрүү мэрүүч хэлээ. Айгу хэцүү шүү дээ. Тийм бахав. Яг гой хийвэл бол гоё л доо. Одоо хэдэн килограмм байна? Одоо 50. 50. Өмнө 34 байсан. 37 байсан. Гурыг хасаад иш. Аа зоолсараа. Гурыг нэмээд 37. Тэгээд фитнесэр хичээлээд уурга энэ төр өгдөг үү? Өгдөг. Ямар уурга өгдөг вэ? Би Power Nutrition-ийн уурга өгдөг. Зүгээр магтж байгаа юм биш. Зүгээр Монголд байгаа хамгийн миний биед тохирдог уурга Power Nutrition-ийн уурга амар сайн таардаг. Одоо магадгүй яг чам шиг ингээд бас турхаа байгаа, биеийн жон сүйлтэй, тэ яаж жоохон ядруу байдаг. Тийм бүсгүүчүүд ер нь фитнесэр хичээлэхгүйгээр тийм дан уураг уувал чи нэмэх болов уу? Үгүй. Тэгвэл зүгээр л хинт ачаал болно. Аа зөв. Уурга задлаж явах хэвчтэй. Бэлтгэл хийгээд ядарсан бол чинь дижиг зорлоготойгоор уураг ууж байгаа. Тийм болохоор уургийг хүмүүс яагаад илгэнд муу гэж яриад байх хэр ердөө л тэр тасгалаа хийхгүйгээр уух эсвэл тасгалыг дутуу хийх ч юм уу тий. Тэр тохиолдолд. Тэрнээс болоо уураг бол зүгээр хаолны нэмэлт бүтээгдэхүүн. Стресс гэж их байна те. Тэгээд ер нь чиний амьдралын хамгийн стресс төрлийн зүйл юу вэ? Чамаг стресс төрлөд зөвхөн чамаг. Би нэг стресстдэг байхаа. Зүгээр л байдаг. Амар стресстдэг. Тэгмээ чи ер нь их тийм эрэг энергитэй ингээл энергиэл явж байдаг гэнэ үү? Эсвэл яг нэг одоо зөвөрөд дотны хүмүүстэй хүн аяг хамгийн уур муура гаргадаг штэ те. Тэгээд яг бусдын жоо юм чи стресстдэг уурлахаараа яадаг вэ? Хөмсгөө цангддаг. За хараа. Хашигна. Үгүй ээ, тийм яам хашиж мэр ойлцай л энэ гэж ойлгохгүй. Аа, үгүй дээ. Үгүй. Үгүй. Яг уу. Зүгээр л мэдгүй тэгэл уурлахаараа тэгээд ойлцдаг хаа. Ойлцдаг баха. Айлын том өртөж чиж байгаа ирэх юм те. Аха. Чи нөгөө нэг амар удаан ганцаар явсан болохоор.
Одоо ганц айлын ганц байсан болохоор. Тий. Чаас. Тэгэл. Гэхдээ тэгэл нөгөө имээ өвөн чи амар олон имээ өвөт байхгүй юу? Тэгэл имээ өвөнэрийн донд ганц хайртай хөхтөн тэгэл. Одоо ч их. Одоо ч тедрээс хөхтийн баяраар бэлэг авдаг хэрэг. За гоё штэ. Би ч гэсэн би ээж дэлхгүй шинэ жилээр ээж би бэлэг авах шиг тэг гихэд юм бэлэг гэж жагаад аваад өгч тийм дээ надад. Би ч гэсэн яг тиймэр байх дуртай. Гоё идэг. Хүүхд хүүхдэр авах их гоё те. Ямар гоё штэ. Тэ. Нөө нэг жоохон багаас нь хөгших дуртай хүүхдүүд байдаг те. Том болчих юмсан, хурдан том болчих юмсан, хурдан аав ээж болох юмсан те. Хурдан гоё ажилд орох юмсан тэгэл тийм боддог залуучууд хүүхдүүд их байдаг штэ. Тэгээд тэгж одоо би ч гэсэн тэгж боддог байсан л да. Гэхдээ яг тийм биш юм ба штэ те. Ингээд амар их бодох шаардлагатай. За ингээл ажил төрөл ингээл юу нь бол ингээд хүүхэд байхад их гоо яаж аргалтай байсан бэ штэ энэ бодоод байхад те чиний хамгийн гоё дурсамж юу вэ хүүхэд нас нэ ойлгоо гэгээлэг зүйлэн талаар би юу юм ярьж үзег юм ба шүү хүүхэд байхдээ хамгийн гоё нь гэвэл зөндөө юм бага тэг яг одоо яг энэ нэвтрүүлэлтэй холбогдлоо ярихад би ТВ 5-ын телевиз миний хамгийн дуртай телевиз байсан яа гэвэл миний хамгийн дуртай хүүхдийн киног бүр хантлан гаргадаг байсан Снупи оо зэ Чарли Брауныг яг 4 цагаас гардаг Kids Time гэл тэнгуү ТВ 5 дээр тавьчаал нөгөө тийг үздэг тэгээд ТВ 5 телевиз бараг тэр үед тэр чинь 2004 онд юм уу 2003 онд ч юм уу тэр үед Хүүхдийн киног чинь бусдын аймаг навши 15 минут гараад үргэлжлэлийг маргааш хүлээж авч үзнэ үү гэдэг байсан байхгүй юу? Тийм тэгээд ёо ингэ тэгж яхаа ТВ 5 ганцаараа бүтэн цагийн туршид хүүхдийн киног гаргадаг байсан. Тэрэнд нь би амар баярлагдав. Аа тэгээд бас бусад телевизэд солонгос сериал мэрэл ч юм уу тийм юм уу гаргаж яхаад нууц материалууд гэдэг кино гаргадаг байлаа. Захирлаа баярлаа. Тийм. Тэр тийг юм уу? За захирлаа би баярлаа гэж хэлээ. Баярмаг болон маш олон хүүхдүүдийг баярлуулдаг байсан тийм. Миний хүүхэд насны тэр үед чинь одоо шинэ юм сошиал юм байхгүй шүү дээ. Телевиз л гоё. Тэгээ хүүхдийн киноны суваг гарч Монголоор ялангуяа гарч байл тэгээ л гоё. Тоглоод орж ирээд сурахт үзнэ гэдэг л байсан бах тийм. Тэгээд хоёлын төрний яриад байсан юм аа найзтай ганцхан үзүүлж шүү дээ. Төхөө найз нь гоё. Тэгээ найз нь гоё юм яриад манай оператор бас харуулдаг гэж төхөө. За зүгээр ингээд урдаас харуул юм манай баярмаа. Тэгээд юу нь л одоо юм жоо ийм зузаан овц өмсцэн дотор овцсох байгаа юу? Овцтой нэг цамцтай л байгаа л да. Би нэг залуучд буруу ойлгочих үү те. Тэгээд тэр зургийн юуг л харуулах гэдэг нь. Нэг тийш хараад зогсчих тэгвэл. Ийш харах уу? Тий, аа зөв. За баярмаа болно шүү дээ. Зүгээр зогсоход ингэж харагддаг. Ой, би энэ том цамцтай энэ зүгээр үү? Зүгээр зүгээр. Энэ зүгээр үү? Цамцаа өгчлөлч ингэж өгшөө ярьчих. Ээ зөв. За. За тэгээд зүгээр зогсоход баярмаа бол ийм бүсэх юм аа гэж. За тэгээд тэр зураг бол нэг ер нь л хүний нэг зогсож байгаа биеийн өнцгөөс л болдог бах те. Оо яна. Оо яна. За за баярлала баярмаа. Би тэгээд яаж хэцүү юм асуусан тэгээд бас бийлүүл. Хэцүү юу ахав дээ. Тэгээд тэр зургийг одоо аль нь үнэн бэ гэдгийг манай үзвч өөрсдөө л ойлгоно үз тэ. Би сая бол яг бодитоор нь ингээд камераар бас та бүхэнд харуулсан гэж. За тэгээд энэ бол ярилцсан юм өндөрлж байгаа баярмаа. Тэгээд ирсэн би эхлээд маш их баярлж байна. Хоёрт гоё нэлттэй чөлөөтэй ярилцлаа. Дахиад нэг ганц өөрхөн сэдвэр би ярилцъя гэж бодож байна. Үзэл бодолтой талаас. Амар гоё сонирхолтой. Тий, гоё сонирхолтой талаас. Чиний сонирхолтой гэхээр одоо ямар сэдвээр байвал гоё юм? Мэдхгүй байна. Гэтэл ямартай ч би танаа нэвтрүүлээ үзэхээр амар сонирхолтой гэхгүй юм. Сонирхолтой юм яриад яг өөрөө ингэ орсон ч би юу сонирхолтой юм ярихгүй байгаа юм шиг санагдаад. Зөв шүү дээ. Чамаг хүмүүс тэрийг сонирхож үзэх баталтай. Тэгээд очинд болгоно л өөр ингэсэн сонирхолтой зүйлүүдийг ярьдаг шүү дээ. Тэгээд одоо би нэг хэдхэн зүйлийг асууя гэж бодож ирсэн. За хамгийн эхлээд болохоор мэдээж баярмаа бол өөрөө нэг тийм бас хүнд гэх юм чааш. Чамд хүнд биш нү 37. Бас нэг гоё биш шүү дээ. Ер нь ал гоё ал биш. Охтуудын хүсдэг зүйл тэр үстэй. Зарим охтууд тэр. Тий. Хит турхай байхыг хүсдэг. Магадгүй тэр нь бас сэтгэлцэн жоох юм байдаг гэсэн. Тиймэрхүү нэг хит турхай байхыг хүсдэг охтууд байгаа. Тэр охтууд чинь нэг бас нэг арай өөрхөн биер мэдэрсэн учраас зөвлөгөө өгөх нь хаашийн. Зүгээр ийм байдаг шүү. Тэр бол хэцүү зүйл нь тийм. Магадгүй тэр турхай байхад гоё зүйл гэж байдггүй л байх л та. Энэ хоёр талаас нь охтууд яриад өгөөч. Магадгүй жоохон мирал яг өөрт нь гоё тохирцсан магтаа шүлтэй охтууд би турмаар л байна гэсээр байгаа л яа бүр тэр бүр үнэн сонсоход ядаргаатай надад. Би хараад чи гоё байна гэж хэлдэг байх. Чамд үнэхээр гоё байна. Тэгээ махлаг ийм ч юм уу яг юм махшил чин таарцсан байна гэж хэлэхээр өх торно гэдэг. Тэгээ хүмүүсийн өөр өөртэйхэн сонирхолтой л та. Тэгээ чи тийм юм байдаг. Би өөрөө бол маш тийм зузаан охтууд надад амар таалагддаг. Зузаан, зөөлхөн, өглөг.
Тэгээ би өөрөө тийм байж чаддгүй болохоор ч юм уу, тийм болох гэж би үтлээ хичээж байгаа болохоор ч юм уу, тэр амар гоё байдаг. Тэгээд торой хийх гэж байгаа охтуудыг хаад гэж боддог л тоо. Гоё биетэй бол тэгэл ер нь ямар ч биетэй гэсэн өөр өөр ха бие хайрлал хэл жоохон анхаармаар байвал фитнест яваал. Фитнес гэдэг тийм амар хэцүү зүйл биш. Шүтээ уухтай адилхан маш амархан зүйл. Турхай уухтай? Турхай уухтай бол би хэцүү байсан зүйл. Хэцүү байсан зүйл гэвэл ана унцдаг байсан ма. Ядраад жоохон ядраад үсэх юм бол шууд ухаалтад унцдаг байсан. Тэр нь хэцүү байсан. Гадуур мадуур явж хахад жоохон арай илүү даардаг ч юм уу, арай би тэгээ салхи мэлхэн жоохон найх талтай байсан уу? Яг тэрийг нь сайн мэдгүй байна. Арай илүү даарч магаад байгаа юм чи яаш. Зүгээр л гадуур явж байхдаа унцдаг байсан л хэцүү байсан. Тэгэл бол. Тийм их зүйл. Гэтэ нэг тийм тэр бол нэг тийм сайхан зүйл биш шүү л гэж би хэлгээд байна, тийм. Яг өөрөө би тохирсон байгаасаа гэж би бас уриалах гэдэг байхгүй. Тэгэд одоо бол фитнесэр хичээллээд маш олон залуучууд чамд ирэх гоё ирэл зөвлөгөө аваал те фитнес хийж явах чирэл оо баяр маа найз ингэж болох уу тэгэж болох уу гэснээр фэйсбүүк комент дээр энэ ста дэгдэг гэж байна. Тийм залуу байгаа те. Тийм хүмүүс байдаг те. Байд юм билий. Тэр залууг нэрлэж тэр хогийн залуу байл те. Тийм нэрийг би мэдэхгүй байна. Ямар хэ залуу яасан гэлээ чинь надад. Тэр өстө хогийн баг байлаа нэрээ. Ирж зүгээр юм ярьчаад ардуур нь яриад өгдөг те. Тийм ер нь бол хүмүүс тэгдэ шүү. Ямар яах вэ? Харж байхад те би өөрөө энэ нэг тийм хүн гэх байлаа гэл ингээл байж байгаа хурж ирэл юм яриад зүг зүгээр яж агаал яваал. Тэгэл араас нь комент ч хийрээ нэг сонин комент бичсэн ч юм уу. Аа. Сонин. Тэг би залуучуудаа үзэл бодолтой өмнөж агараа гэж хэлмээрээ. Аа. Масыг дагаж те одоо. Аа. Би туйлшраа гэж. Нэг зүйл биш. Зүгээр л өөр өөрийн үзэл бодол. Заавал нэг хоёр тал руу байх хэрэгтэй биш те. Тэр дунд нь ч хийж болно, өөр шал ондоо ч хийж болно. Өөр өөртөө үзэл бодол гэдэг л хамгийн гоё. Тэгжиж л бид нар гоё. Бүгдээрээ жигтгэн сарлаа юу л бид нар жигтгэн сарлаараа л байна. Аа. Үзэл бодол гэдэг юм хүний хаан ч аваачдаг болохоор. Аа. Тэгээд ер нь комент уншихаас юу комент гэж үзчихсэн үү? Үздэг. Би бүр амар дуртай. Юу комент дээр чамаг ярьжсэн юм сонсчихсан. Сонсчихсан. Би өөрөө сонссон. Тэрийг сонсоод явсан. Инээдтэйсэн. За юу гэж ярьлаа? Аа, нэг ганх гээд нэг залуу ярьжсэн. Миний нүрэн дээр 3 лайк, 2 магийн нүрэнд бүгсэн дээр 1000 лайк байна гэж ярьсан. Тэгээд тэр нэг бас нэг юу комент хийдэг бүсгүй байд юм байлээ. А тий. Тэрийг би зэрэг сонссон. Тий. Уучлаарай өгшөө. Тэгээ ивак гаргаж ирсэн гэсэн. Тий. Чи бол кода авчихчихэл би бол гээл гаргаад ирсэн тий. За тий өөх одоо яа нэ одоо уучлаарай. Дараагийн юу авчихчихэ. Я юм хавчих. Яа тий олон юм хавчих л та одоо кода авчихсан. Яг хүмүүсийн их ойлгоо магадгүй жоохон хүмүүсийн бит муу зөүлүүдийг хавчих л та. Яга болохгүй гэж. Тэгээ хүмүүс л кола, пластик кола уугаа уухгүй л гэдээсэн гэсэн. Тэрэн шиг хоёлоо одоо хүний бие тортоо ч юм уу, тиймэрхүү зүйлүүдийг гавчаад явчихвал хүмүүс гараа гараа явчих юм шүү. Тэгээ яах нь гэж одоо багт цаа нэг хүний нэг бизнесийг одоо. Чиний яг одоо дараагийн зорилго юу байна? Одоо бол дараагийн зорилго бол дахиад нэг дараагийн зорилго ч юу яах вэ? Яг одоо чиний хамгийн ихэнд дуртай тавьсан зорилго юу вэ? Ер нь эмэгтэй хүний зорилго зөвхөн өөрөөс нь шалтгаалт юм уу, эсвэл хин нэгэн залуугаас, хин нэгэн баян залуугаас ч юм уу, хин нэгэн найзлуугаас ч юм уу, хин нэгэн хүний хүчээр болдох юм уу? Өөрөөс нь л болно, цэвэр өөрөөс. Тэр өөр ямар нэгэн тийм юм бол байхгүй. Ардталд нь байгаа одоо найз залуу ч юм уу, гэр бүл ч юм уу дэмждэг байхад тэгэл болоо. Миний маш зориг гэх юм бол зөндөө олон зоригтой байгаа том жижиг. Ямар ч 2020 он гэхэд биенийхээ хувьд одоо өөрийнхөө хөлийг дахиад нэг дахин томруулах гэсэн зорилготой. Өөрийнхөө юу гэсэн бэ? Хөлийг. Хөлийг. Ахаа. Хөл өгцөглөх зүг нь шүү дээ. Томруулъя. Дахиад нэг дахин илүү томруулна гэсэн зорилготойгоор бэлтгэлээ хийж байгаа. Ямар ч тач энэ 2 жилийн цаана. Аа, ойрын хугацаанд гэвэл хэдэн сарын хугацаанд аа, нөгөө Монгол хувцснууд тэгээд Монгол тэр нөгөө зөвхөн готл тэтрийг бүрийн одын өмсөд ч юм уу тийм ингээд тийм фэшн хувцсны талаар тийм видео хийгээ төлөвлөж байгаа. Влог гэж үү гэвэл тийм хөтөлтөг хүмүүс идэм байл шүү дээ. Тийм хөтөл ядээ. Тийм бас та төлөвлөгөөний нэгт нь аппликейшн явьж байгаа. Үгүй ээ. Тийм тэгээ тэрнийхээ видеонууд одоо гэртээ сож байгаа хүмүүс ч юм уу тий. Одоо тийм хүмүүс хөвчлэн бичлээ. Хүүхдээ хараад гэртээ байдаг. Гэртээ их тасгалыг хийлж өгөөч гингүүд тэр бүрт хариулж чаддгүй хүмүүст хүрэх зорилготой. Аа тэгээд бэлтгэлийн систем гэдэг юмний хамгийн чухал зүйл нь юу нэг систем гэж яриад байгаа. Яа тийм хүний өвчлөлт ингэж байгаа юм гэдэг гол нь зүгээр заалан бед
заалны бүх багш нарын заадаг нийтлэг зүйлүүдийг биш, систем гэдэг зүйлүүдийг аваад системтэй хичээлнэ гэдэг зүйлийг аппликейшнээрээ дамжуулаад хүмүүс хүргэх тийм зорилготой байгаа. А бас нөгөө жирэмсэн ээжүүдийн бэлтгэлийг бас анхаарай гэж бодож байгаа. Тэр бас их гоё гоё санаанууд байна, тий? Гоё аппликейшн ашиглаад тэгэд магадгүй чам шиг юм өгзөгний зургийг авахуулаад ч юм уу, тий? Жоолон танигдчих ч юм уу, тий? Бодож байгаа хөлтөд байдаг байх л та. Чи жоохон өөрөө буруу үлгэр дүүрэл үзүүлдэг гэж боддгоо? Гүү би ямар ч үлгэр дүүрэл үзүүлдэг юм гэж би боддгоо. Тэндээс ч хүмүүс буруу үлгэр дүүрэл аваад байвал чи өгзөгний зургийг авах болох уу? Эсвэл өргөжлүүлсээр байх уу? Болохгүй. Би одоо нэг талыг баримтлан гэсэн үг л дээ наадах ч юм бол тий. Буруу зүйл нь ингээд гэтэл сайн тал байгаа. Сайн тал руу нь өөр чиглэл рүү нөгөө төрөний ярьсанаар миний суугийг үзэж байгаа хүмүүс би өөр нэг өөрөөрөө дамжуулаад өөр нэг юмыг сурталчлах ч юм уу тий ингээд. Тэгээд одоо нөгөө Instagram дээр амар олон тийм химэл хөхтэй, химэл мангар том бүстэй ийм хөхнө зөндөө байгаа. Бид нар бол бас нэг өөр зүгээр зүйлэр мисийн аргаар ч юм уу гоё байж чадчих юм. Гэтэл би бол одоо хөдөлгөөнөөр ч юм уу энэ хэдэн жилийн цаг хугацааны туршид гой болох, бие гой болох боломжтой юм байна гэдэг зүйлийг илүүтэйгээр хараасаа гэж үзэж байна. А тэгээд үзэг биеийг л гой болох гэдгийг харуулж байгаа шүү дээ. Тэрнээс биш үзэг бол та нарыг одоо магадгүй ойлгож байгаа нь үзэг бол та нарыг амжилтанд хүргэх зүйл гэж бол хизээж уриалаг үү дээ. Тэгэж бол ерөөсөө биш. Чи үзэгээр амжир гэж хэлээгүй үү дээ. Үгүй би ерөөсөө гэж хэлээгүй. Үзэгээр мөнгө олох гэж хэлээгүй үү дээ. Мэдхгүй тэгээд би яг ерөөсөө ямар ч миний өөхө бол мессеж бол тэр одоо яг өнөөдөр сний ярьсан зүйлүүд ойлгоод байгаа нь тэр хүмүүсийн ойлгоод байгаа нь тэр аахгүй баярмаа чи хүмүүсийг өгзөр мөнгө олгож байгаа юм шиг өгзөг бол хамгийн сайхан зүйл чи энэгээрээ биш өгзөр мөнгө олдог нэг сокод гэж хэлсэн трансгендер чи хамаагүй өгзөр мөнгө олж чадчихвэл чи чадчин гэдэг шиг тийм их ойлголтыг хүмүүс ойлгоод байгаа юм тэгэхээр тийм биш гэдгийг бол баярмаасаа хэлээ миний хувьд бол огт тийм биш Ерөөсөөч тийм биш. Тэгтээ яг хүлээж аваад байгаа хүмүүс нь тийм байна. Тэгтээ яг тэрнээс жоохон халиад те инстаграм дээр ороод нэг гой гой гадаадын хүмүүсийг харуул чам нэг тийм сэтгэлд төрөхгүй байх. Гэхдээ бас юу нь бол чи тунгийн тааруулдаг байх те. Юм нэг юм тунгийн тааруулаад ер нь олж хэтрүүлэх дуртай юу эсвэл тааруулах дуртай юу бага байх дуртай юу? Ямар нэг юмний тунгийн тааруулна гэхээс илүү цаг үеийн алах дуртай. Цаг үеийн. Цаг үеийн тааруулах дуртай. Сонирхолтой гэх юм. Заа дэг манай төрлийн хамгийн сүүлийн асуулт байна. Манай төрлөкт хамгийн сүүлийн асуулт гэж байдаг. Тэгээд энэ болохоор бид яг хэр зөвүүн гэдэг бол маш олон талаар хэрэгждэг те гоё сайхан эсвэл гоё залуу ч юм уу гоё хувьсалдаг залуу зөвүүн залуу шүү гэдэг гоё зөвүүн бэсгүү шүү гэдэг хэрэглэгддэг. Нэг бол зөвүүн хогийн те аа гэдэг хэрэглэгддэг штэ. Тэгэхээр чамд аль нь илүү ойр санагдаж зөвүүн гэдэг үг сонсоо. Зөвүүн гэхэр үү? Зи одоо ямар ч ойрын хамгийн ойрын хугацаанд зөв нөгөө нэг том жижиг зөв юм янз янз зөв үнэл байгаа хэл та хамгийн ойрын зөв үлдэл бол өчтөр нөгөө бэлтгэлээ хийж аваад мдэг байх та уцаар ярангаа лайв хийсэн мүлээ оо за тэр бол айгүй тийм хөөрхөн зөв юм биш үү аа за тэрэнд юу ярьсан янз бүрийн мэрчсэн муу буруу мэрчсэн үү зүгээр л уцаар ярьж байгаагаа бас мдэг байх болохоор тэр бас Энэ залуу сонирхолтой залуу биш үү? Нэг оройны лайв. Тэгэд муухай юм бол яриагүй те. Хоёлын юмсан зөв лайваараа сайхан ярилцаад. Юу азар би сайхан аштай. Муухай аштай бол алах нь шүү те. За баяр. Энэ зүгээр гой зүв хариулт байлаа. Тэгэд найзын сүлийн хүсэлт байна. Янз юм муухай мөсгөө зөвөр сансаалтгүй. Танаа зоохгүй нөө. Тий, бүсгүүчүүд октод их үдшиж байгаа хөсөр насны октод. Жаг хүүхдүүд тэгээд энэ хүүхдүүд магадгүй олон танигдахыг хүсдэг хүүхдүүд их байдаг байх л та. Сошиал медиагаар те юм буруу аргаар ч юм уу гоё аргаар ч юм уу те чамаа хөв шиг. Тэгээд магадгүй яг би энэ бүсгүй шиг ингээд өвцгөө гоё том болгоод те зураг авахлаад ч юм уу намайг ингээд олон таних юм байна гэдэг ойлголт авцсан байж магадгүй л те. Тэм учраас чи энэ тал дээр зүгээр нэг гоё өөрийнхөө үгийг хэлээч л гэж би үсэж байна. Буруу үлгэр дүүрэл аваад байгаа хүүхдүүд залуучууд тэр хүмүүст л нэг юу гэж хэлмээр байгаа гэдгийг сонсмор байна л да наас. Аа би яг нөө тэр хэсэртэй гэдэг би чамаг тэгэд намайг чи буруу үлгэр дүүрэл үзүүлээд дээ гэж чи хэлээд дээ гэж би хэлээгүү. Зүгээр тийм хүмүүс хэсэг хүмүүс байгаа чи тэр нэг юу гэж хэлэх вэ гэж асууж байгааг чи би ойлгож байна л да. Тэгэл яг үлгэр дүүрэл үед үзүүлж байгаагүй үед байгаагүй үед байгаа. Тэгээ би чамаг сайн уу гэж би юу гэж хэлмээр байна. Бол байхгүй.
юу хийж чадчих вэ? Чаддаг зүйлээ төгс хийвэл тэгэл болоо. Аа. Хүүхдүүдийг битээ гэж бол хэлэхгүй нэ штэ. Юу битээ тгээ гэж бол би юу бол хэлэхгүй, тгийж бол хэлэхгүй. Зүгээр ямар нэг юмыг одоо жишээ нь чи ингээл хөтлөгч хийж гин, би ингээл энд орж гин, энд хүн зураг авж гин, энэ бид нар нийлээд нэг гоё нэвтрүүлэг болж гин. Бид бүхэн чаддаг зүйлээ төгс хийж гин. Ингээл энэ гоё зүйл. Аа. Заавал би одоо чи бүксөөрөө мөнгө олж гин. Чи тархаараа мөнгө ол. Аа. Тархаа ажиллал тэнгүүд би одоо юу чинь тий санхууч юм уу? Өөст мангар амар таваа бодол ном ном уншаал номын сангаар яваад ин гэсэн үг бол биш. Миний сонирхол би өөрийнхөө хоббиг чаддаг зүйлийг төгс хийгээд ч юм уу. Хүссэндээ амьдрж байл тэгэл болоо. Тэгээ бусдын ч гэсэн адилхан. Чи өөрийгөө царайлах гэж боддог нэрэ? Царайлах гэж боддог. Би өөрийгөө үзгсэнтэй гэж боддог. Чи өөрийгөө үзгсэнгүй байсан бол өгцгөөр ингэж олон танд тохсон байлаа. Царай минь амар нөлөөтэй байх гэж би бодож байна. Тэгвэл чамайг жоохон жоохон царай муудаа гэж хүмүүс үнэлдэг байсан бол чиний өгцгөөр бол таах байх тий. Мэдгүй. Гэтэ би өөрийгөө царайлах гэж боддог. Одоо тэгээд стенэр бие тоосон гэсэн зин ярхал хаа. Тэгээ яах вэ? Би тэгээд гэж боддог юм чи одоо үнэнэл хэдэ. Ээж аав ирэх хүүхдүүд угаасаа өөрсдөө царайлах хөрхэн гэж боддог. Тэнийх нь хоёр жишээд яг ингэж ярилцаж сууж. За яах вэ? Яах. Тэгээд сайхан байна. Өнөөдөр нэвтрүүлэг маань сайхан нээлттэй чөлөөтэй болж өнгөрлөө. Тэгээд баярмаг бас эдүүлээ гэж бодсон. Тэгээд ярандаа халуураад амжилтсангөө. Тэгээд бүх зүйл дээр хүнд сургамжтай юм хий, хүнд гоё үр өгөөчтэй юм хий, яг нэвтрүүлгээ бойл гэдэг. Энэ нэвтрүүлгийг ота би бойлцуулах юм хөтлөх юм. Одоо магадгүй өөр хөтлөгч хамаагүй би пробд ч үздэг юм уу гэж зүйлдэ бодож байгаа. Бовж та нар лаагүй байвал би та нарыг авнаа. Тэгээд мөн битэрийн яран дээрээс тэнэг зүйлээс хамаагүй та зүг зүйлийг харж чадах юм бол энэ маш том давуу тал гэж би ойлгодог. Тэрнээс биш. Лаг юм ярьж байгаа хүнээс лаг юм ойлгож авдаг биш. Яг зөв. Сонин юм ярьж ирсэн чинь тэндээс та зүг зүйл нь хааж чадах юм бол энэ хамгийн амьдралын хамгийн том ажрагал юм шүү. Хамгийн том авиас чадал юм шүү гэж би ойлгодог. Тийм учраас хаях зүйлийг хай, үлдээ, өнгөсөнд нь үлдээ, ирээдүг хааж амьдарцгаая. Тэгэд ирсэн баярлаа. За баярлаа. Тэгээд найзлуудаа хандаад бас гоё үг хэлсэн дээр бах тэ. Хайртай шүү. Чи юусэн хэлдэг бах тэ баг найзлуудаа. Би ч тэгээд тэгээд гоншгонаал. Тэгэл би бол ойлгохтой залуу минь жоо халамжаа жоо ихсгээд жоо хамтдаа гоё зүйлүүд хийгээрэй хэлмээр байна. Тэгэд би зүгээр ноод юм аа тэтрийн. Тий. Би найз залуугаас яг гэхээс илүү гэр бүлийн хамтна. Тэдний гэр бүлийн найз залуугийн ээж аав ахトゥ ихч тэднэрт бүтэнд нь одоо намайг маш зөөр хүлээж аваад намайг үргэлж дандаа дэмждэг. Оо тийм мэдтим үү? Аа мэддэг. Үргэлж дандаа нэм дэмждэг. Одоо миний найз залуу ялангуяа миний бүх юмний ард, зураг авалт бүхний ард миний хуцнуудыг бариад ч юм уу ингээл бэйждэг, баярлдаг шүү. Хайртай шүү л гэж хэлээ да. Бусдад нь ч гэсэн. Тэгээд моолт хүмүүс ч гэсэн би юм хайртай. Та юуг нөхө? Хайртай шүү. Тэгээд найзлууд нь бас андаж хэлэхэд гоё. Олон залуу харж байгаа ч гэсэн зөвхөн амталж байгаа шүү гэдэг би хэлмээр байна. Тэгээд манай нэвтрүүлэгтээ хамт байсан баярлаа. Тэгээд баярмаа өөрөө санаа зовхгүй хаа гэж бодчих. Өнөөдөр нэвтрүүлэгт та бүхний сайн мэдээгээр өгцөг баярмаар лагч. За дараагийн дугаар хүртэл түр баяртай хэсэн байлаа наа за. Баярлаа. Баярлаа. Баяртай.